өнгөрсөн 19 оны 5-р сарын 9-ний өдөр энд ирж мөн одоо бүрэг бүхэнд спорт талбай ногоон байгууламж тоглоомын талбай бүхий цэцэрлэгт хүрээлэн байгуулна гэдэг ийм зорилтыг нийслэлийн одоо засаг даргын ажлыг авсан жилд 2 сарын өмнөх тэр хугацаанаас хойш анхаарал хандуулж ажилласны үр дүнд манай нийслэлийн бүх байгууллагууд хамтарч одоо ажилласан иргэд маань дэмжиж ажилласны үр дүнд бид олон олон сайхан спортын талбай амралт чөлөөцгийн талбайтай болж байна. Энэ бол Баянзүрх дүүргийн 4-р хорооны нутаг дэвсгэрт 1.8 га газар ямар байсныг манай иргэд мэдж байгаа. Хог аягдал дарагдсан барилгын одоо цемент фундам гээд хүн явахын аргагүй улаан шороогоор эргэцсэн байсан газар. Өнгөрсөн 5-р сарын 19-ний өдөр би энд ирж хотын ерөнхий менежертэй албаны бусад хүмүүстэй ажиллахад яг тэр хаалгаар нэг 3 хүүхэд бөмбөг барьсан улаан шороон дундуур гүйж гарч ирсэн. Тэр хүүхдүүдтэй уулзалтдаа санал бодлын сонсоод энд одоо спортын талбай хийх ийм одоо дайшгүй шаардлагатай байна гэж үтсэн учраас ажлаа эхлээд зураг төстэй хийж манайхан хариуцж ган төмөр менежер, ерөнхий менежер ахлуулсан ажлын хэсэг ажиллаж бас энэ одоо сайхан чадварлаг боловсон хүчинтэй мэрэгжилтэнтэй Монгол менежмент компани хариуцж чанар стандартын өндөр түвшинд хийж өнөөдөр ашиглалтанд өгж байна. Энд оролцсон бүх одоо аж ахуй нэгжүүд, албан байгууллагууд дэмжиж ажилласан иргэдтэй чин сэтгэлийн талархлаа илэрхийлнэ. Яг тэгэхээр өнөөдөр чинь ер нь хүүхдүүдэд гаргая гэсэн ч тоглох зай талбай байхгүй. Ер нь бол хүүхдүүд маань нэг утас шагаалсан, утас майжсан тийм ээ. За эсвэл гарахаар ингээд янз бүрийн хэрэг төвд орооцолчих гээд байдаг. PC тоглоомын газар ороод бүгчгдэг. Иннээс үүдээ дандаа нэг нийгмийн хар бараан муу зүйлүүд агладаг шүү дээ. Гэвч хүүхдүүд нь ингээд зөв зүйлийг нь бэлдээд өгчхөөр гэмтрийн буур төртөл бага насны хүүхдийн гэмтрийн буур төртөл багасдаг жишээ, ойрны жишээнүүд байна шүү. Тэгэхээр иймэрхүү талбайнуудыг аль болох олон барьж ийж нийслэлийнхаа өнгө төрхөнд дээрэс нь хүүхэд залуучуудаа цаг завыг нь зөв зөвхөстэй өөрт нь хэрэгтэй ирээдүйтэй ийм зүйлэнд шийдвэр гаргаж хөрөнгө оруулалт хийж байгаа. Энэ сэтгэл зүрхээ гаргасан энэ талбайг барьсан, санаачилсан, араас нь сэтгэл зүрхээ гаргаж явсан энэ бүх хүмүүст одоо олон хүмүүс баярлаж талархаж байгаа хаа гэж бодож байна. За энэ хүү газар маань одоо ямар байсан бэ гэхээр энэ хүү газар маань газрын газар бол олгогдчихсан. Олгогдсон газар дээр нь болохоор барилгын суур ухчихсан. Барилгын одоо хог хаягдлаар бол битүү дүүрчихсэн. Орчны бохирдол ихтэй. Тэгээ иргэдийн одоо амнаас эд хөрөнгөд одоо аюул учруулахуйц одоо нөхцөл байдал үүсчихсэн. Мөн орой үеийн цагаар гэрэлтүүлэг байхгүй. Энийгээр бол одоо ингээд энэ 200 дугаар байрнаас ийшээ бол хүмүүс ингээд нэвт явдаг. Үүнээс улбалаад бол энд бол гинт хэрэг гарах одоо нөхцөл бол бүрдчихсэн юм аюултай бол газар байсан. За тэгээд нийслэлийн засаг дарга газар дээр нь бол ирж ажиллаад одоо Улаанбаатар хотын ерөнхий менежер болон захисан ажлын албаны дарга ган төмөр, за нийслэлийн хөрөнгө оруулалтын газар, за нийслэлийн газар зохион байгуулалтын алба, хот байгуулалт хөгжлийн газарт бол яаралтай бол зураг төсөл боловсруулж одоо шаардлагатай зөвсөн мөнгийг бол шийдвэрлэж энэхүү тогтчлтын ажлыг бол 2019 оны 3-р өдрөд бол эхлүүлэхийг бол үүрэг болгосон байгаа. За үүний дагуу бол холбогдох зургийг бол боловсруулж төсөв мөнгийг бол шийдвэрлүүлж энэ тогтчлтын ажлыг бол эхлүүлсэн байгаа. За өнөөдөр ингээд нийслэлийн засаг дарга болон холбогдох албаны хүмүүс маань тогтчлтын ажльтаа бол танилцчихна. За тогтчлтын одоо энэ талбай маань нийтийн талбай маань 1.8 га талбай байгаа. За энэхүү талбай дөрөв хөлбөмбөгийн талбай, теннисний талбай, сагсан бөмбөгийн талбай, гар бөмбөгийн талбай, хүүхдийн тоглоомын талбай, чирэгжүүлтийн талбай, уртын хараалтын зам, за гүйлтийн зам, за явган зам, сүүдрэгч гэрэлтүүлэг, авто зогсоол, за тэгээ хашаа ногоон байгууламж ижвэрнэр бол ингээд шийдэгдэд өнөөдөр бол энэ ажил ингээд дуусах шатандаа бол ингээд явж байна. Тэгээд энэ хүн болгон бол мэдж байгаах энэ ажил маань урд нь бол энэ өөрөө энэ талбай маань одоо яг энэ зурган дээр бол одоо ингээд гарна. Урд нь бол одоо ямар хөө байсныг бол одоо энэ зурга зурга. За энэ дэр бол одоо нийслэлийн засаг даргын захирамжаар газар чөлөөлсөн зураг төсөв хийгдсэн холбогдох одоо тогтчлтын ажлууд ингээд графикийн дагуу явж байна. За өнөөдөр одоо энэ сайхан талбайг үзэж байгаад би бол маш их баяртай байна. Одоо энэ 4-р Баянзүрх дүүргийн 4-р хороонд одоо урд нь бол энэ хөр хөктөгөө энэ ч тоо шараатай байж хаад явж өнгөрөхөд бол энийг авч үлдэж энэ сайхан талбайг ийм олон нийтийн газар одоо өнгөрөх тоо шараатай эзэнгүү байсан энэ сайхан талбайг авч үлдэж тий энэ сайхан бүтээн байгуулалт хийсэн бид нар бол маш их таатай хүлээж авч байна. За Баянзүрх дүүргийн 4-р хорооны оршин суугч цацрал байна. Энэ талбай энд байгуулагдсан бүх юм айгүй их таалагдж байна.
бас ингээд нэг нэгээ ч гэсэн ингээд чөлөө цагийг хөнгөрүүлэх талбайнууд байна. Тэгээ яг одоо болохоор энэ талбай айгуух гоё юм. А нава баярагийн төгөлдөр гэдэг. Би хорон хүн клуб тоглолдог. Тийм тийм. Ерөнхийдөө бол гадаад талбайлэр иймэрхүү талбайнууд маш олон байгуулагдсан байна. Монгол талбайлэр яг чандрын өндөр стандартын төвшинд гэх юм бол энэ талбайг бол бас зүй ясаар нэрлэх нь бол зүй ясаар нэрлэх хэвээр. Тэгээд энэ байгууллагын бүтээн байгуулалтуудыг хараад ерөнхийдөө бол монголчууд маань одоо дээдлээ одоо нөгөө хариуц авч байгаа хүмүүсүүд маань ирээдүйдээ маш их анхаарч байгаа нь ингээд илт мэдэгдэж эхэлж байна гэж би ойлгож байна. Тэгээд ирээдүйнхээ төлөө иймэрхүү бүтээн байгуулалт хийсэн маш их таалагдж байна. 9 дөрөгт иймэрхүү талбай байгдана гэдэг маань бидний хувьд гэх юм бол маш их том одоо завшаантай хэрэг. Тэгээд та бүхний хувьдлэр баг зэргийн одоо миний өөрөө үнцгэс дүгнэхэд хэцүү ажил байх болов уу гэж бодчих. Гэхдээ одоо энэ хэмжээний талбайг байгуулсан багтаал цааштай болох боломжтой гэж дүгнэж байна. Энэ үед ажиллаа бүтээн байгуулалтыг хариуцж явуусанд маш их баярлаа. Ер нь бол одоо залуу үеийн гоё спорт талбай тий ер нь ховор. Тэгээ баян зүрх төрхтөөс юм шин гоё спорт цогцлбортаас нь баяртай байна. Ер нь дахиад ийм олон талбай өөр төргүүдэд бас байрвал баярлах ах өөр олон хүмүүс цагийг зөв өнгөрөх газар таа болох ах гэж бодож байна. Тамир, гандлахын тамир. Хэдгээр хороо вэ? 15. Гэн одоо шинэ талбайг нь ашиглах юм бол бас тодорхой хэмжээний төлбөртөөр ашиглуулад тэнцэнээс олсон мөнгөөрөө эргээд арчилгаа үйлчилгээг нь одоо хийгээд байна. Төсөв нь бол дараа юм байгаа. Ерөнхийдөө энэ дээр бол одоо 1.8 тэрбум ажиллагаа чинь өрөөнд орцсон явж байгаа тийм. Гэхдээ та нар энэ нь юу чинь бүр болохгүй байна. Энийг энэ төр энэ урд нь ч гэсэн зураг хийх шийдвэр төсөв суулгаж байгаа. Thank you.